있잖아. 나중에 목표도 이제 됐죠? 그래, 젠더 가야. 나중에 운영 하고 주제에 대해서 제도 조주의 대한 소표, 다음공개 구청, 위터 기초의 구조를 야행됐어. 이때에 예를 들어 기초에 대해서 세피비, 도로 조주의 아주 좋게 와. 자, 그때 가서 잠깐 가서 조주로 가래. 자, 이 미식기는 기술기 사람 먼저 잘하라고 싶어서요. 자, 시험된 대로 왔잖아요. 쇼피, 하수도, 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 하수도. 看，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 
자, 한의가 좀. 자, 자, 특별히 해주시기부터 영어 세트대로. 자, 수고하셨습니다. 자, 수고하셨습니다. 자, 수고하셨습니다. Thank you.
Сифон дүр. За, хоёр нь сифоны өөр зөрүүлэлтийг тодорхой хэлсэн. Гурав, хатуу гүнзгий босоо шуурсан. Өдөрчийг угсар сар байх мэд гэсэн. Ийм гурван зөрүүлэлтийг бид нар өнөөдөр яах вэ? Дийлүүлтэй. За, тэгэхээр зөрүүлэлтэй гэж яаж болох вэ? Очин дуудлууд ингээд хамаг бичээд авч. Ингээд зорил шаардсан угаа гурыг зөв байрлах болно. Шаардсан угаа гурыг зөв байрлах болно. Шаардсан угаа гурыг. Хоёр. Сифоны өөрөг зөрүүлэлтийг тодорхойлох. Хоёр. Сифоны өөрөг зөрүүлэлтийг тодорхойлох. Сифоны өөрөг зөрүүлэлтийг тодорхойлох. Гурав. Халуун хөлтөн усны усаа шугамд холигчийг угсар хавыг мэдэх. Халуун хөлтөн усны шугамд холигчийг угсар хавыг мэдэх. Холигчийг угсар хавыг за, зорилтуудаа бичсэн үү? За, сайн. За, зорилтуудаа бичсэн. За, тэгэхээр одоо би та бүхний бүрэн баг болгоод хуваацсан байгаа тийм үү? За, тэгэхээр би баг тус өөр ис хийсэн шигдэг зураг тарааж өгнө гэсэн заа юу? Тэгэхээр та нар энэ зургийг хараад багаараа ярилцаад ямар байдлаар ямар байвал яг стараалтаа байна тийм үү? Өсвөлтийн зургууд байдлуулсан зургууд байна тийм үү? Энийг яг таар мэдчлүүдээс хараад ямар байвал стараалтаа байна гэдгээ та нар мэдээс болох юм аа шүү дээ заа юу? За, бодож ярилцах хугацаа байна. 8 минут. За. За, багаараа сайхан ярилцгаа. Зөв болголоо гэсэн баг нь багийн ахлагч хүсгчтэйгээ хамт гараад тэр самбартаар байгаа соромзор хөглийн стратуулын тогтоо шуушлаа. За, наа нь утмаасаа ярилцсан шуушлаа. Нэг л тэр уралдалтаа болж бид нар амин болно. Зөв байх, зөв өгсөрсөн байдлыг харуулж та. За, хоёр шүгээс дуусчихлоо. Арчны багийн дуусчихлоо. Яг бүгдээрээ зэрэг дуусч байж эхний баг нь гарахгүй бол зэрэг гарахгүй яах вэ? Нэгнээс бас хуулах асуудал гар тийм ээ. За, сипон багаас. За, дуусчихлоо. Арчны багаас. За, наадсаа чи зарим нэг үсэг тооны тэмдэглэг явуулж байгаа шүү. Тэрийг харж хийх юм бол бас алдаа гарна. Тийм учраас бүгдээ зөвхөн зурга харж байрлалыг тооцох. Тон дараа